За, яаж вэ дөө? Өнөөдөр хоёулаа ёстой бурзаана. Ёндоо, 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 ёндоо. Түрүү нэг зүгээр шүү аа. Бичил гамба. Ой, яг. Яа, яач юм? Бичил гамба. Үргэлж мөшгөж мөрдөх юм аа. Өнөөдөртөө хоёулаа эндээ хоног тойруулъя та. Дандаа хүн амьтнаас зугтаж, дандаа ийм нүхэн дотор хосроогоо залгаж штэ ахаа. Хоёулаа нэг ийм эзэнтэй нөхөр орохоо байж л та нөхөө. Үгүй, чи энэ хавьд эзэнгүй нүх гэж юу байгаа юм бэ? Бүгд эзэнтэй. Харин эзэнтэй байх тусмаа чи идэхэд хэрэгтэй байхгүй. Тэр эзэнтэй байна гэдэг чинь тэнд нэг жижигхэн ёндоо байна л гэсэн үг. Өөрсдийн гэсэн амтан болчид дотроос нь малтаж авсан алтай хоёулаа дотор нь алтан байшин бариад амьдарсан ч болно шүү дээ, тийм биз дээ. Үгүй, чи дахиад ам нээнэ гэдэг чинь бөөн зардал. Том сэтгэлтэй, том сэтгэл. Энэ рүү л орчлоо доо. Хүн байна уу? Хүн байхгүй! Хүн байхгүй! Хүн байхгүй! Нэг томхон чулуу аваад өг, ийш шидээ шалгаад үзье. За, тэгье. Хэрэггүй! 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 Эргүүлээ гаргаад ир. За. Болгоомжтой нааса, болгоомжтой та нар. Болгоомжтой. Яах гэж ингэж байдаг юм чи хараглаа. Чи энийг хараа. Тайлан түгжээ байхгүй. Энэ ам нь бэхэлгээгүй. Аль ам? Чи энэ харалта чи. Энэ тайлаа харъя. Зогсоорой! Хой! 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 Аглуу, би чамайг таньж байгаа шүү. Гамбаа, би чамайг бас таньж байгаа. Энэ ёстой нэр. Бүтэхгүй хүмүүс юм. Харин тийм. Энэ хараа. Яаж ингэж ажиллаж болох юм? Алууха. Энэ бичил гамбах яагаад дандаа та тэрийг хөөгөөд дагаад идэх юм бэ? Атаархсан тал тэр байхгүй. Муу гамбаа нэг бичил уурхай чинь болцсон биш зүгээр. Ухаан санаанд нэг муу жижигхэн бичил ухаан суучаад байгаа байхгүй. Яасан юм даа бол чи бид хоёроос туршлага судлах гээд байгаа байхгүй. Гэхдээ арай үгүй байхаа зүгээр. Үгүй яхаа тэгэл хүн өөрийнх нь уурхай руу ороог байх чинь тэгэл хүний уурхай руу орсон та хоёр араас хөөгөөд идэх нэг учиртай байгаа байхаа тий. Эсвэл та хоёр юм хэлэх гээд байгаа юм болоо? Энэ бид хоёр юу хэлдэг? Орой. Яваа. Аа шүү. Энэ. Хой агдуу! Бичил гамбаа. Зугтаараа! Цаашаа зугах гээд байгаа юм бэ? Цаашаа чи битүү. Цаашаа гараад ирээгүй. Аа, очлоо. Аа яа. Чи одоо хэдий болтол надаас ингэж зугтаж амьдрах юм бэ аглаа минь аа? Энэ тэнд таарахаараа л зугтаарай! Би зүгээр чамд юм ярьж байна. Бүр зугтсаар сурцсан. Чи ч одоо ямар юм ойлгодоггүй юм бэ? Хаашаа. Чи ингэж явснараа өөрийгөө болоод наа дүүгийнхаа эрүүл мэнд амь насыг эрсдэлд учруулж байгаагаа мэдэж гин үү чи аа? Чи тэгэхэд манай энэ бичил уурхайчин залуусыг хар л та. Ийм сайхан хувцас хэрэглэлтэй. Ямар сайхан ажиллаж байна. Манай энэ залуус бид нар чинь бүгдээрээ сум орон нутагтайгаа засаг даргатайгаа хийсэн гэрээтэй. Чамд тийм гэрээ байна уу? Байхгүй. Ийм сайхан зөвшөөрөлтэй ам талбайтай. Чамд тийм зөвшөөрөлтэй ам талбай байна уу? Байхгүй. Байхгүй. Аа яг чи бид хоёр нэгэн цагт нинжа байсан үнэ. Гэхдээ чи одоо намайг хар. Энэ сайхан нөхөрлөл хариуцлагатай бичил уурхайчин болсноор бид нар чинь улс эх орондоо төлж байгаа татвартай. Татварын дэвтэртэй бид нар. Татварын дэвтэртэй юм уу? Тий. Ой, наад ах чинь татаад байна ой. Зүгээр зүгээр татдаг. Нийгмийн даатгалаа төлж байна. Нийгмийн даатгалын дэвтэртэй. Бас уу? Тэгэхгүй яа. Татаад байх юм даа энэ одоо. Зүгээр зүгээр татдаг. Чи бод. Нийгмийн даатгалаа төлнө гэдэг чинь юу гэсэн үг вэ? Эргээд бид нар чинь хөгширсөн хойноо. Энэ улс эх орноос сайхан тэтгэвэр тэтгэмжээ аваад амьдарна шүү. Тэтгэврээ. Тий. Оо, энэ хоёр чинь хоёулаа татчихлаа шүү дээ. За дээр нь одоо бид нар эрүүл мэндийн даатгалаа төлж байна. Энэ чинь юу гэсэн үг вэ? Эмчин үзлэхэд байнга хамрагдана гэсэн үг. Ингээд ер нь та хоёр яг одоо эрүүл үү? Ингэж амьдарч болохгүй аглаа минь. Аа? Сайн бод.